энэ удаагийн улсын хурлын сонгуульд оролцуулахар шийдвэрлсэн. За өчтөр Ардсан нам, эх орончдын нэгдсэн нам, эрчлөө хэрэгжүүлэгч нам, эхив нам, за зон олны нам, дэлхийн монголчуудын нам зэрэг нам эвслүүд сонгуульд оролцох батламжаа гардаа авсан бол өнөөдөр улс төрийн ууган хүчин Монгол Ардын нам, улс төрийн шинэ хүчин шинэ эвсэл батламжаа гардаа авлаа. Өнөөдөр улс төрийн ууган хүчин Монгол Ардын нам 2020 оны улсын хурлын ээлжид сонгууд оролцох батламжаа гардаж авлаа. За батламж гардах үеэрээ за өнгөрсөн хугацаанд улс их орныхоо хүнд хэцүү цаг үед Монгол Ардын нам хариуцлагатайгаар үүргээ биелүүлж ирсэн. За өнөөдөр ч гэсэн сар тахлын үед засгийн газрын шийдвэрийн хүрээнд чухал хэмжээнүүдийг цаг алдалгүй авч сар тахлын вирусыг дотооддоо алдаагүй цорын ганц улс болж байна. За үүнд ард түмний хариуцлага үйлдэлж хувь нэмэр болж байна гэдгийг онцлон хэлсэн юм а. За Монгол Ардын нам энэ удаад хүн төвдөө хөгжлийн бодлого тэгш оломжийг иргэдэд олгож за дундаж орлоготой иргэдэд дэмжих зорилтыг мөрийн хөтөлбөртөө тусгасан байна. Дэлхийн улс орон болгонд одоо хэрэгжүүлж үр дүнгээ өгсөн хамгийн сонгодог загвар энэ эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал, тэтгэврийн даатгал. За үүнийг үндэсний баялагын сантаа ууж хуримтлалын нэгдсэн тогтолцоог бий болгож нийгмийн даатгалыг шимтгэлээ төлж байгаа иргэн бүр орон сууцны ямар нэгэн уурчлагаагүйгээр орон сууцанд орох боломжтой гэсэн энэхүү зохицуултуудыг эрдэмтэн судлаачдын тусламжтайгаар мөрийн хөтөлбөртөө тусгаж өгсөн энэ одоо үндэсний аудитын байгууллаар аудитор хянуулаад зөвшөөрөгдсөн гэдгийг та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Ингээ 2020 оны улсын хурлын ээлжид сонгуульд Монгол Ардын нам улс төрийн ууган хүчний хувьд хариуцлагатай оролцох болно гэдгээ та бүхэнд илэрхийлье. Далд байсан хууль бус үйл ажиллагааг ил болгож хэсэг бүлгийн төлөө гарч байсан хууль тогтоомжийг ард түмэн улс орны нийтиг эрхшихийн төлөө гаргадаг боллоо. Энэ бүхэн бол Монгол улсын дахин сэргэлт хөгжил дэвшлийн суурь гэж үзэж байна. Монгол Ардын намын үйл ажиллагаа бодлого төлөлгөө бүхэлдээ энэ үйлсэд чиглэх болно. За өнөөдөр шин нам, бүгд найрамдах нам, үнэн ба зөв нам, Монголын үндэсний ардчилсан намын шин нэвсэл сонгуульд оролцох батламжаа гардаа авлаа. За шин нэвслэх энэ удаагийн сонгуульд нэг нам нөгөөгөө, за нэг нэр дэвших нөгөөгөө ялахын төлөө сонгууль биш, за монголчууд шин сонголтыг бий болгохын төлөө сонгууль байх болно хэмээн хэлж байна. За шин нэвслээс ирэх 30 жилийг авилахгүй жилэд байгаасаа гэж эргэлтийн 21 бодлого боловсруулжээ. Шинэ нэвсэл өнгөрсөн 30 жилийн түүхэнд дүгнэлт өгч эрэх 30 жилийг авилахгүй 30 жил байгаасаа гэж бид шинэ эргэлтийн 21 бодлого боловсруулсан. Эрэх он жилүүдийг ядуурлаас Монгол орны гаргасан 30 жил байгаасаа гэж шинэ эргэлтийн бодлого бид боловсруулсан юм а. Ажилгүйдэл ядуурлыг бууруулах, аж үйлдвэрийн хувьсгалыг Монгол орондоо хийх, шудраг осны хувьсгалыг бодит үр дүн төрөхийн төлөө шинэ нэвсэл байгуулагдсан гэдгийг та бүхэн мэдэж байгаа. Товлогдсон цаг хугацаанд явхаар болж байна. Гэхдээ коронавирустай холбогдуулаад сонгууль маань сурчлага байхгүй сонгууль болчихоо гэж бас нэгэн санаа зовж байна. Гэхдээ манай иргэд бол ер нь инжилийн сонгуульд хариуцлагатай иргэн болгон эрх үүргээ ухамсарлаж энэ сонгуульд ялангуяа залуу үе сонгуульд итгэлтэй оролцох хэрэгтэй байна. Нийт тэр. Ингэж чадвал бид энэ шудраг ёс, эр шинжилт, ажилгүйд энэ ядуурлын асуудлуудыг дистрата маш хариуцлагатай шийдэх боломжууд бүрд юм а гэж хэлсэн. Ингээ та бүгдээ сонгуулийнхын ажил бүгдээрэнд нь амжилт хүсье. За энэ өнөөдөр Монгол Ардын нам, эх орон нам, хөдөлмөрийн үндэсний нам, Монголын ногоон нам, ардчил шинжилтийн нам, за Монголын ард түмний олонхын засаглалын нам, гэр хорооллын хөгжлийн нам, шинэ нэвсэл гэсэн 6 нам, 2 нэвсэл батламжаа сонгуулийн ерөнхий хороноос гардаж явлаа. За сонгуулийн ерөнхий хороноос батламжаа гардаж авсан нийт нам нэвслүүдэд хандаж, за сонгуульд хуулиа зөэдлэн шударгаар олцохыг уриаллаа. Улсын хурлын чуулганы өнөөдрийн үдээс хойш